再也无法回归。Бурхны дээд эрхийг ч ойлгохгүй Манан дунд дээн гэлзэн Царгороо үргшаа тэнд чин явахгүй Энэ айныг хийх төлийн хэцүү Энэ аян зүрхийг энэ зүсэх болон Бурхангүй өдрүүдийг зовлон дүрэгдээг Хүн бүтээг чиндээ дэрхийг хүлээн зөвшорж Цогцолыг бүрдэн захрэг дааж Жинхэн хүнний амдэрлэг олж авхаар Эрэлхийг бэлсэдэг дэн шандаар чадахгүй үйд өдөр бүр хөр хилэлтэй ямар ч үнцэн нутаг учиргүй хүн хаанч байсан ямар ч ажил хийсэн бурхан байхгүй л бол амьдрах арга зорилгоо гэсэн зүтгэлэн хүнд тавьж явуулхаад Эрхэцээс хүсэтэйлийн зовлонг лавчардаг Бурхангүй өдрүүдийг зовлон дүрэгдээг Хүн бүтээг чиндээ дэрхийг хүлээн зөвшорж Цогцолыг бүрдэн захрэг дааж Жинхэн хүнний амдэрлэг олж авхаар Эрэлхийг бэлсэтэйлийн шандаг Бүг зовлон гасо Дээд эрхийг ухаарах үедээ ухаалаг хүмүүс Үнийг мэдэж зөвшөөрөхөөр шидэж Хоёр гараараа сайхан амьдралыг босгох гэж хичээж байсан Шанлан төдрүүдийг үздээ Тэд хувь заяатай тэмцэж зорлог гэж Арас хүзэлтгүй болон